Өнгөрсөн 7 хоног би охиноо Солонгост эмчтний үзүүлээд имийг хөдөлж аваад эмчилгээ хийлгээд ирлээ. Тэгээд үүлэн дээгүүр нэсээр агаад ирсэн учраас 5 сарын төлөлтөнд ашиглах чимэглэлээ үйл байхаар шийдлээ. Тэгээд энэ удаагийн явалт нь юугаар онцлог байсан гэхээр манай ээж бас хамт явах боломж олдлоо. Тэгээд анх удаага Солонгос орнд очиж үзлээ. Тэгээд энэ охины бас үзүүлдэг эмнэлэг, эмч бас надад тусалдаг манай найз ээж автаас уулзах юм сайхан ерөөсөн боломж олдлоо. Тэгээд энэ 7 хоногийн бас нэг онцлог нь болохоор очиход бол яг Сакура мод битүү ингээд цэцгэлээд яг дэлбэгээ цацхад бэлэн болчихсон тэр үеэр натсан байгаа. Тэгээд надад ээжтэй бас энэ Сакура ингэж гой цэцгэлтэй харуулах бас унсан дэлбэний доор ингэж хамтдаа явах юм сайхан боломж олдсон зэх баяртай байсан. Манай найз болохоор ээж чи анх удаага Солонгост ирж байгаа юм чинь нэг ерөөсийн сонирхолтой зүйл хийх үү, агаарн бөмбөлгөөр нисэх үү гэсэн тийм саналыг тавьсан. Харин ээж минь бол татгалцсан. Яагаад гэвэл өндрөөс бас айдаг эвгүй байна гэж хэлсэн. Тэгээд тухайн үедээ би болохоор ер нь ийм боломж тэр долгон олдохгүй штэ. Яадын зориглоод бүгдээ явбал яасан ингээд тэгээд эсэн. Гэхдээ ээжийн мандаа зөв гэдэг нь бол их тодорхой харагдсан. Яагаад гэвэл бидэнд бол 7 хоног байсан. Тэгээд нэг л өдөр таарч тэр одоо явах боломж гарч ирсэн. Гэтэл тэр өдөр маань тухайн 7 хоногийн ганц бороотой өдөр нь болж хуурсан байгаа. Тийм болохоор ер нь бол татгалцсан зөв байсан байна лээ. За хэдийгээр бөмбөлгөөр нисэж үзээгүй чадаагүй ч гэсэндээ бөмбөлөг надад их гүн сэтгэл төрүүлсэн учраас энэ өөрийнхөө 5 сарын нүүр хуудсандаа энэ агарын бөмбөлгийг зурхаар шийдсэн. Тэгээд анх удаага энэ усан будгаар шууд энэ дэвтэрэн дээр зурж үзлээ. За тэгэхээр бээрэндээ аль болохоор ус хэтрүүлж авч болохгүй. Яагаад гэвэл зориултын хууц биш байгаа. Тэгсэн хэдий ч гэсэндээ хэрэг багавтар усаар зурх юм бол усан будгийг нэлээд сайн даадаг тийм цаастай дэвтэр байна. За ингээд дэвсгэр зургаа усан будгаар будаж бэлэн болгосныхаа дараа би одоо палмастран үзгээр дээрээс нь бичиж байна. Тэгээ энэ бол Tombow компани үзэг байгаа. Нөгөө талаас болохоор Sakura-гийн үзэгнүүдийг хэрэгжилж байгаа. Цагаан болон хар өнгөтэй Sakura компани үзэг. Дээрээс нь болохоор энэ цэцгэн дээр болохоор би энэ Fudonosuke гэдэг нэртэй энэ бас Tombow компани бээрэн үзгийг бол хэрэгжилж байгаамаа. Ер нь бол зорилт төвшүүлж зорилготой амьдрахаар бас бүтээмж хүндэр болдгоо. Тэгэхээр энэ 5 сарынхаа зорилтуудыг би өмнө нь хийхээр төлөвлөсөн боловч хийгдэж амжаагүй ажлууд юу байна гэдэг бүх саруудынхаа тэмдэглэлийг ингээд шүүж үзээд хийгдээгүй ажлынхаа жагсаалтыг гаргаж байгаа. Тэр дотроос авах гэхийн ухаанаар хандаад 5 сард алийг нь тусах вэ гэдгээ шийдэе гэж бодож байгаа. Тэгээд нөгөө талаасаа бас шинээр оруулах шаардлагатай зайлшгүй хийх ямар ажлууд байгаа вэ гэдгээ тодорхойлоод тусгах юм аа. Өмнөх одоо сарын төлөлтүүд дотроос надад хамгийн хэрэг болоод байгаа ялангуяа энэ зорилтоо тодорхой болгоход хэрэг болдог нь болохоор энэ төсөлт ажлын хуудасаа. Тэгэхээр би 5 сартаа бас тэрийг хий гэж бодож байна.
би та бүхэн Crayola Flamaster ашиглаад үүлээ тодруулж байгаагаа харуулж байна. Тэгээд ер нь бол энэ сар миний хувьд бол Sakura цэцгэлсэн бас үүлэн дундуур ниссэн ийм сэдвтэй сар болж ах шиг байна. За та бүхэнд бас энэ сарда өндөр амжилт гаргахыг хүсэн өрөөд